За өнөөдрийн төсвийн тодтголыг дагаад бүгдээрээ данал уул уурхай тэгээд нүүрсний талаар бол ярилцж байгаа. Тэгээ яг энэ үед бол нэг зүйлийг бүгдээрээ ойлгоод авчих нь зөв байгаамаа. За Монгол улсыг яг ингээд бодоод үзэх юм бол зүгээр нэг 5 төрлийн бараа зардаг л тийм дэлгүүр шиг байгаад байгаа байхгүй юу? Зөвхөн CU-тэй харьцуулаад бодоод үзэх юм бол тийшээ яваад ороход хичнээн төрлийн бараа хэдэн зуугаар нь бид нар авч болдог лээ. Тэгтэл Монгол улсыг бүхэлд нь бодоод үзэхэд л за одоо нүүрс зарж гин, зэсийн баяжмал зарж гин, төмрийн хүдэр зарж гин, жонш зарж гин, алт зарж гин. Голлох бүтээгдэхүүн ярих юм бол энэ тавлага байхгүй. Тэ хэр их зарах вэ, хэр их орлого олох вэ гэхээр ерөөсөө урд төшөөсөө хамааралтай байдаг. Тэгээ зүгээр манайхан төрөлжүүлээгээд оролдож явах шиг байна л та. Тэгээд дахиад Ховд аймгийн Халзан бүрэгдээ төслийг ингээл их хурлын чуулганы энэ дээрээс 2 дахь удаага ярих болж байгаа. Тэг яг энэ Халзан бүрэгдээ төсөл нь болохоор энэ нөгөө 5 нэрийн барааны дэлгүүрэл 6 болох чигээд явж байгаа төсөл байтал. Одоо тэгэл тэмцлийн хурц хэлбэрт ороод очих болгонд нь л янз бүрийн асуудал үүсчихдээ. Тэг яг үнэн хэрэгтэй бол энэ төсөл яг олборлогдох хэсэг нь тодорхойгүй шүү дээ. Дид бүтцэн байхгүй, эрчим хүч нь байхгүй, очоод судлаадах яа гэхэд л зөвшөөрөхгүй. Тэг уул нь ашиглаад эхлэх юм бол одоо Өмнө Говь аймаг шиг Ховд аймгийг хөгжих байх гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгээ Эрдэнэт хотыг бас бүгдээрээ бодох хэрэгтэй. Тэгээ нөгөө янз бүрээр л яригадаад байдаг Өмнө Говь аймгийн цогццгийн сумд хүртэл хичнээн олон кофе шоп байдаг гэж бодно. Тэнд бол одоо амьдрал буцалж байгаа байхгүй юу? Уул уурхайн салбарыг дагаад хөгжиж байгаа. Тэгээ асуудлууд бол мэдээж байгаа. Тэднэр нь бол шийдэгднэ. Тэгтэл нөгөө олон ясны өлгийн нутаг гэдэг Ховд болохоор ширээний ард суудаг. Дандаа л тэмцэл болоод идэг. Тэгээ энийг нэг эргэж харах цаг болсон юм болов уу гэж боддог доо. Тэгээд өнөөдөр төсөв хэлэлцэж байгаа учраас төсвийн тодтголтой холбоотойгоор бас л энэ уул уурхайг ойлгоод дэмжиж явуулж байгаа энэ аймагаас төвлөрүүлж байгаа төсвийг огт дэмждэггүй газрууд руу өгж байгааг одоо ерөөсө хүлээн зөвшөөрч чадамгүй байгаагаа илэрхийлэх хүсэж байгаамаа. За ингээ улсын төсөвт төвлөрүүлж байгаа аймагуудаа харангуут одоо энэ тодтголтой холбоотойгоор төвлөрүүлж байгаа төсвийнх нь 70% нь үлдээд байгаа байхгүй юу? За энэ аймагуудад бол Булган оржийн, Дорногов оржийн, Дорнод, Дундгов, Дархан уул тэгээ Улаанбаатарыг бас оруулж болж байгаа. А тэгтэл Өмнө Говь аймгийн бүрдүүлж байгаа төсвийн 4% нь л үлдчихэе. Орхон аймгийн 28% нь л үлдчихэе. Тэгээ Өмнө Говьоос болохоор 1.6 их 80 төгрөгийг төвлөрүүлнэ гэжээ. Тэгээ одоо ер нь гүйцэтгэл нь ямар байгаа юм бол сангийн яамнаас хамгийн эхлээд асуумаар байгаа зүйл нь гүйцэтгэл нь. Энэ ондоо багтаад яг 1.6 их 80-д нь төвлөрөх юм уу? Тэгээ одоо энэ төвлөрүүлж байгаа мөнгнөөс нь түрүүнд дурдсан Ховд аймгаа дурдах юм бол 4 тэрбумаар одоо дэмжлэг үзүүлээд өгөх гээд байгаа байхгүй юу? Энэ дээр эхлээд хариулт авчаад тодруулъя. За, сангийн сайд болдын чухлын хариулт өгье. За, оюун гишүүний асуултанд хариулъя. За, энэ бол манай улсын төсвийн тогтолцооны л онцлог л доо. Бид одоо Америк шиг юм штатуудын нэгдсэн улсын юм төсөвтэй биш. Бид даасан аймагуд маань бид даасан юм төсөвтэй биш. Нэгдсэн байдлаар төвлөрүүлээд за аймагуд дээр за мөн салбарууд дээр ийм хуваарлтуудаа хийдэг ийм л онцлогтой болсон байгаа юм. Өөрөөр хэлбэл Өмнө Говь аймагаас одоо төвлөрсөн орлогоор бид нар одоо Сүхбаатар аймагт, Баян Улгийн аймагт төрийн аль багш нарын цалингийн тавьдаг. Тэнд одоо хөгжлийн бодлого, хөгжлийн бүтээн байгуулалтуудыг хийдэг. Ийм л бид нар одоо төсөвтэй ус за цаашдаа ч ер нь олон жил ингэж явах байхаа. За тэр яг тоонуудтай холбоотой асуултыг манай хэлээдгээ төвлөрүүлэлт нь хэдэн хувьтай байгаа вэ? За дөрөвдүгээр энэ дээрээс хариулт өгье. За сангийн яамны төсвийн бодох төлөвлөлтийн газрын төсвийн орлогын хэлтсийн дараагч наруу уян гишүүний асуултанд хариулъя. Өмнө Говь аймагаас одоо эхний 5 сарын байдлаар 737 тэрбум төгрөг төвлөрүүлэхээр төлөвлөснөөс одоогоор 427.9 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн байна. За, уян гишүүн тодруулж суй. Харин тийм ээ 1.6 их 80-д төвлөрөх болоо да.
Тэгээ ер нь бол ингээд нүүрснээс тэгээ бусад төрөний хэлсэн асуултанд асуусан ашиг малтамлаас хамааралтайгаа эдийн засгад хэлхийн тулд уул уурхайн салбар дээр энэ critical mineral буюу чухал ашиг малтамлын талаарх бодлогыг одоо дэмжиж явуулах хэрэгтэй байгаа. Тийм учраас их хурлын гишүүдээс бүрдсэн энэ critical mineral буюу чухал ашиг малтамлын талаарх бодлого тодорхойлох, эрх зүйн орчин бүрдүүлэх юм дэмжих бүлгийг байгуулж байгаагаас энэ чуулганы энэ дээрээс гишүүдтэй дуулгая. Тэгээд 2024-өөс 28 оны улсын хурлын стратеги төлөвлөгөөнд бол нийгмийн эдийн засагт шин тутам үүсэж байгаа харилцааг зохицуулах энэ хуулийн төслүүдийн оруулж ирэх тогтолцоог бүрдүүлнэ гэж тусгасан байна. Тэгэхээр одоо энэ ажилтны эрх зүйн яамнаас орж ирэхээр хүлээгдэж байгаа хуулиудад чухал ашигт малтамлын асуудлыг оруулахаар ийм одоо дэмжих бүлэг байгуулж байгаамаа. Тэгээ гишүүд эрхэм гишүүд хамтарч ажиллахыг хүсвэл одоо дэмжиж гарын үсгээ зурхыг хүсье. Тэн болдын уян гишүүний санаачилж байгаа хуулийн төсөл их тийм хэрэгтэй төсөл санагдсан. Зөв гишүүд бас төсөлтэй танилцаад олуулаад дэмжиж тэгээ хамтдаа өргөн бариулын төслийг бас намрын чуулганд оруулаад хэлцээд явах боломжтой гэж бол бас харж байгаа. Тэгэхээр бас гишүүдэд ажлын хэсэг байнгын хороо за босож шугамар бас одоо танилцуулгууд хийвэл хэлэлцүүлгүүдийг зохион байгуулвал бас хэцүү болов уу гэж бодож байгаа.